Монгол Улсын их сургуулийн Монгол судлалын хүрээлэн боловсрол шинжил ухааны яамны дэмжлэг, шинжил ухааны технологийн сангийн санхүүжилтээр Монгол хэлний стандарт шалгалт төслийг 2021-ээс 2023 онд хэрэгжүүлж, монгол хэлний түвшин тогтоох шалгалтын стандарт тогтолцоог боловсруулан цахим суурилсан шалгалтын талбарыг бий болгох ажлыг гүйцэтгэлээ. Гадаадын иргэний монгол хэлний мэдлэг чадварыг үнэлэх зорилгоор олон улсад түгээмэл ашиглаж буй Европын олон хэлний суурь хөтөлбөрийн үндсэн зарчмыг суурь болгож, Франц, Хятад зэрэг бусад хэлний түвшин тогтоох шалгалтын стандартыг харгалзан үзэж, монгол хэлний түвшин тогтоох шалгалтын стандартыг боловсруулжээ. Монгол Улсын боловсрол шинжил ухааны яамны захиалгаар монгол хэлний олон улсын шалгалтын тогтолцоо боловсруулах гэсэн сэдэвтэй захиалга төслийг Монгол Улсын их сургуулийн Монгол судлалын хүрээлэнд хэрэгжүүлсэн юм аа. Тэгэхээр энэ төслийн үр дүнд бид нар олон улсын энэ хэлний шалгалтын тогтолцоог судлан шинжиж, ялангуяа дэлхийн нийтээр түгээмэл хэрэглэж байгаа Европын хэлний стандартыг нягтлан үзсэний үндсэн дээр энэ эх хэлнийхээ шалгалтын тогтолцоог боловсруулан гаргасан. Тэгэхээр тогтолцоог гэж хэлж байгаагийн учир бол энэ бол зөвхөн сорилго биш. Монгол хэлний шалгалтыг гадаадын иргэнээс авахад түвшнийг нь хэрхэн тогтоох вэ гэдэг стандартыг нэгдүгээрт боловсруулан гаргасан. Хоёрт нь энэ стандартынхаа хүрээнд гурван түвшнээр 6 шатаар жишиг сорилгыг мөн боловсруулсан. За, энэ шалгалтыг зохион байгуулахын тулд гарцаа байхгүй нэг хийх ёстой зүйл бол програм хангамжийн тогтолцоо. Өөрөөр хэлэх юм бол дэлхийн аль ч улс оронд байсан зайнаас буюу цахим хэлбэрээр шалгалт өгдөг энэ олон улсын тогтолцоог мөн монгол хэлнийхээ энэ шалгалтанд бас нутагшуулах ёстой болсон. Тийм учраас Монгол Улсын их сургуулийн мэдээллийн технологийн чиглэлээр ажилладаг одоо энэ чиглэлийн голлох профессорын нэг доктор Алтангэрлийн ахалсан баг монгол хэлний шалгалтын тогтолцооны програм хангамжийн хэсгийг боловсруулсан юм аа. Шалгалтын авах буюу танхимаар зохион байгуулах, цахимаар зохион байгуулах тестийн төв байгуулах ёстой болсон. За, үүнийг Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн дэргэд МУИС тестийн төв нэртэйгээр мөн байгуулан үйл ажиллагаагаа эхлээд байна. Тэгэхээр өнөөдөр бид энэ тогтолцооныхоо үндсэн дээр иж бүрэн тогтолцооны үр дүнг үзэж, тэгээ энэ шалгалт бий болсноор бид нар монгол хэл дэлхийн хэлний нэгэн адил монгол хэлийг суралцаж байгаа гадаадын иргэдийг шалгадаг олон улсын иж бүрэн тогтолцоо Монгол улсад анх бүрэн хэрэгжиж үйл ажиллагаагаа явуулж эхэлж байгаа ийм онцлог үйл явдал юм аа. Бид олон улсын монгол хэлний түвшин тогтоох шалгалтын үндсэн аргачлалыг дэлхийн олон улс оронд түгээмэл ашиглаж буй Европын олон хэлний суурь хөтөлбөрийн үндсэн зарчимд тулгуурлаж, за мөн Герман, Франц, Англи, Япон, Солонгос, Хятад зэрэг хэлний олон улсын шалгалтын түгээмэл зарчим үндсэн одоо арга зүй тулгуурлаж харьцуулан судалж байж боловсруулсан. Тэгээд цаашдаа бол энэ олон улсын монгол хэлний түвшин тогтоох шалгалтыг энэ үндсэн аргачлалын дагуу авна. Тэр үндсэн аргачлал байна гэдэг бол тэр тест чанартай болно гэсэн ийм агуулгыг барьж зарчмыг барьж бид боловсруулсан юм аа. За, олон улсын монгол хэлний түвшин тогтоох шалгалт бол үндсэн гурван шаттай, анган, дунд, гүнзгий. За, шат болгон дотор хоёр түвшинтэй. За, тухайлбал хэлэх юм бол анган шатны одоо түвшин шалгуулж байгаа хүн бол 1770 үг, за мөн 87 хэл зүйн дүрэм эзэмшсэн байна гэдэг ч юм уу. Ийм байдлаар одоо унших, бичих, сонсох, ярих үндсэн одоо чадваруудын хандлага, мэдлэг, ур чадварыг үнэлэх шалгууруудыг эмч нарийвчлан боловсруулсан юм аа. Анхны стандартыг бол Европын олон хэлний стандарт бол яах аргагүй суурь нь болж өгсөн. Яг энэ зарчмаараа бас Хятад улсад ч гэсэн энэ өөрийнхөө хэлний шалгалтыг энэ стандартад бас зохих хэмжээнд бол нийцүүлж анх бол тэр 80 хэдэн оноос бол эхэлсэн байгаа юм. Энэ шалгалтаа аваад 20 жил аваад олон жил авсан туршлага дээрээ үндэслэн өшөө сайн сайжруулах хэрэгтэй гэж үзээд энэ Бээжингийн хэл соёлын их сургуулийнхан дахин бас нэг стандартыг бий болгосон. Тестийг боловсруулахын тулд хамгийн гол юм бол бидний олж мэдснээр бол дөрвөн одоо асуудлыг бол тэр шалгалтын тестийг боловсруулахдаа авч ашигладаг. Хамгийн гол нь бол хэл зүйн асуудал, за хэлний асуудал, сэтгэл судлалын асуудал энэ шалгалтанд бол тусдаг. А хамгийн чухал юм нь болохоор боловсролын хэмжил зүй гэж бас нэг ухааныг бол зайлшгүй энэ шалгалтын. тестэнд бол оруулж өгдөг. Шалгалтын ерөнхий энэ аргачлал тогтолцоо нь бол манай энэ монгол хэлний түвшин тогтоох стандарт шалгалтыг бол боловсруулахад бас зохих хэмжээнд бол бид нарт бол маш их одоо суурь мэдлэгийг бий болгоход бол хэрэг болсон гэж бодож байна. 1971 онд Европын их дээд сургуулиуд кредит системийг нэвтрүүлснээр хэлний цогц чадамжийн үнэлгээний суурь зарчмыг тогтоох шаардлага үүссэн. Ингээд 1975 оноос олон хэлний босго онооны шалгууруудыг нэгтгэн баталсан. За, энэ чиглэлийн судалгааны ажлууд гүнзгийрэн хөгжиж 2000 онд Европын олон хэлний суурь стандартыг баталсан. Энэ стандартыг тогтоосноороо олон хэлийг сурах сургац зүй талаасаа, заах арга зүйн талаасаа мөн үнэлэх, цааш нь хөгжүүлэх тал дээр бол дэвшил гарсан. 2000 оноос 2021 20 оны хугацаанд энэ стандартыг сайжруулан 20 онд хоёрдугаар хувилбарыг шинэчлэн баталсан. Хэлний бүтэц талаасаа гэх юм бол авиа зүй, үг зүй, үгийн сан, өгүүлбэр зүйн цогц чадамжуудыг 6 түвшинд ангилж, за энэ дээр нэмээд нийгэм соёлын чадамж буюу хэл хооронд, соёл хооронд харилцах чадамжийг нэмж оруулаад 6 түвшинд чадамжуудыг эрэмбэлэн тогтоосон ийм цогц систем. Энэ системийг монгол хэлэнд нэвтрүүлснээр монгол хэлний сурах, сургах зүй цаашлаад монгол хэлийг түгээн дэлгэрүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан ажил болсон. Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургууль олон хэлний шалгалт зохион байгуулах Нам тест центрийг 2024 оны 2 дугаар сард байгуулж, олон улсын монгол хэлний түвшин тогтоох шалгалт TOMFL-ийн албан ёсны анхны шалгалтыг 3 дугаар сарын 20-ны өдөр авлаа. Уг шалгалтад Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс, Бүгд найрамдах Хятад ард улс, Бүгд найрамдах Солонгос улс, Япон, Итали улсын иргэд хамрагдсан байна. Монгол Улсын их сургуулийн олон улсын монгол хэлний түвшин тогтоох шалгалтын анхан дунд гүнзгий шатны үгийн санг бүрдүүлэх хэл зүйн хүрээг тодорхойлох зорилгоор өгөгдлийн санг бүрдүүлсэн юм аа. Ерөнхий боловсролын сургуулийн монгол хэл, уран зохиол, иргэний боловсролын хичээлийн сурах бичиг, өдөр тутмын сонины 241 дугаар, сурагчийн монгол хэлний тайлбар толь, гадаад хүнд зориулсан монгол хэлний сурах бичиг гарын авлагууд болон Улаанбаатар хотын болон хөдөө орон нутгийн дунд сургуулийн сурагчдын зохион бичлэгийг өгөгдлийн сандаа ашигласан юм аа. Олон улсын монгол хэлний түвшин тогтоох шалгалт нь ярих, сонсох, бичих, унших гэсэн ийм дөрвөн хэсгээс бүрдэж байгаа. Тэгэхээр энэ шалгалтыг өгөхдөө Монгол Улсын их сургуулийн тестийн төв дээр биечилж ирж өгөхөөс гадна за мөн одоо цахимаар өгөх боломжтой байна. Дэлхийн хаанаас ч гэсэн энэ шалгалтыг өгөх ийм боломж бүрдэж байна гэсэн үг. Тэгэхээр унших, бичих, сонсох энэ шалгалтыг бол одоо бидний боловсруулсан сангаас авчиж болно. Ярих шалгалтыг бол одоо энэ шалгалтын агуулгыг боловсруулсан эксперт багш нартай одоо биечилж болоод цахимаар ярилцаж ингэж өгөх юм аа. Монгол хэлийг хоёр дахь чиглэл болгож сурж байгаа хүмүүсийн одоо хэлний мэдлэг чадвар хандлагыг одоо дэлхийн олон хэлний шалгалтын стандартаар одоо авах ийм боломжийг бүрдүүлж байгаа юм аа. За, бид үндсэн аргачлал өгөгдлийн санд тулгуурлан монгол хэлний түвшин тогтоох шалгалтын 30 жишиг зорилгыг боловсруулсан. За, үүнийг боловсруулахдаа англи, хятад, Япон, солонгос, Франц зэрэг хэлний түвшин тогтоох шалгалтын бүтэц арга зүйг харьцуулан үзсэн. За, мөн монгол хэлийг сурч судалж байгаа оюутнуудаас тодорхой сэдвийн хүрээнд унших, уншиж ойлгох хурдыг тогтоох судалгаа авсан. Монгол хэлийг гадаад хүнд зааж байгаа заах чиглэлээр мэргэшсэн багш нараас хэл зүйн агуулгыг түвшинд хуваах талаар, ангилах талаар ийм цахим судалгааг бол авсан. За, эдгээр судалгаандаа үндэслээд унших, бичих, ярих чадвар болон хэл зүйн мэдлэгийг нь шалгах анхан, дунд, ахисан шатны ийм 30 жишиг одоо сорилгыг бол боловсруулсан. За, анхан шатны M1, M2 гэсэн түвшинтэй хэл зүйн мэдлэгээс гадна унших, сонсох чадварыг шалгах одоо 50 даалгавартай. За, дунд шат нь хэл зүйн мэдлэгээс гадна унших, бичих, ярих, сонсох чадварыг бол бүгдийг шалгасан одоо 55 даалгавартай. За, ахисан шат нь хэл зүйн мэдлэгийг шалгахгүй унших, сонсох, ярих, бичих гэсэн ийм чадварыг шалгах даалгавруудтай. За, жишиг сорилго бүрд зургийг хараад анхан шатанд асуултанд хариулах даалгавар орсон бол одоо дунд шатанд 150 хүүхэдтэй эссе бичих, за ахисан шатанд одоо зураг хараад тайлбарлаж ярих гэх мэт ийм даалгаврууд орсон. За, жишиг сорилгод орсон бүх зураг нь зохиогчийн эрхтэй. За, шалгалтын хугацааны тухайд анхан шат нь 60 минут, дунд шат нь 100 минут, ахисан шат нь 110 минут байгаа. Шалгалт нь бичих, унших, сонсох, ярилцах дөрвөн хэсгээс бүрдэх ба ярилцлагаас бусад гурван хэсгийг компьютерт түшиглэсэн сорил хэлбэрээр авна. Харин ярилцах хэсгийг шалгуулагч, шалгагч багш хоёрын хооронд товлосон цагт онлайн уулзалт хэлбэрээр зохион байгуулаж авах боломжтой систем юм аа. Шалгалтын асуултад хэрэглэх эхийг бэлдэж түвшин бүрийг хянахын тулд тусгаалan шүүлтүүр програм, эх бичвэр шинжлэх хэрэгслийг ашиглаж байна. За, шалгалтын асуултаа зохиож, үгийн сан болон түвшнийг нягтлах, тестийн санг үүсгэх, санг онлайн тестийн системд оруулах, хэрэглэгчийг бүртгэх, төлбөр тооцоог хянах, шалгалт үүсгэх, товлох, ярилцлага авах, дүгнэх зэрэг ажлыг програм хангамжийн системээр гүйцэтгэх боломжийг олгосон ийм ажил байгаамаа. Олон улсын монгол хэлний түвшин тогтоох шалгалтыг Монгол Улсын их сургуулийн тестийн төв дээр зохион байгуулж авна. Уг шалгалтыг улиралд нэг удаа зохион байгуулах бөгөөд шалгалтын зарыг олон нийтийн мэдээллийн хэрэгслээр дамжуулан мэдээлнэ. За, монгол хэлний мэдлэг чадвараа үнэлүүлэхийг хүссэн гадаадын оюутан, суралцагч, ажил эрхлэгч нар цахимаар бүртгүүлж шалгалтын эрхээ авна. Шалгуулагч нь биеэрээ болон цахимаар өгөх боломжтой. За, энэхүү шалгалтын гол онцлог бол шалгуулагч өөрөө ямар түвшинд үнэлүүлэхээ шийднэ. За, тийм учраас шалгуулагч бүртгүүлэх үедээ анхан, дунд, гүнзгий шат гэсэн гурван хувилбараас сонгож шалгалтаа өгөх хүсэлтээ өгнө. Шалгалтын үнэлгээ онооны хувьд гэвэл анхан шат маань хоёр түвшинтэй байгаа. M1, M2 гэсэн шалгуулагч 1-ээс 59 оноо хүртэл авсан тохиолдолд анхан шат тэнцэхгүй буюу ямар нэгэн гэрчилгээ олгохгүй. 60-аас 79 оноо авсан тохиолдолд анхан шатны M1 түвшин, 80-аас 100 оноо авсан тохиолдолд анхан шатны M2 түвшинтэй гэсэн гэрчилгээ гардаж авна. Харин шалгуулагч маань дунд шатанд өгсөн тохиолдолд 1-ээс 59 оноо авбал дунд шатанд тэнцэхгүй буюу ямар нэгэн гэрчилгээ олгохгүй. Харин 60-аас 79 оноо авсан тохиолдолд дунд шатны M3 түвшин, харин 80-аас 100 оноо авсан тохиолдолд дунд шатны M4 түвшин гэсэн гэрчилгээ авна. За, шалгуулагч маань ахисан түвшинд сонгон шалгалтаа өгсөн бол 1-ээс 59 оноо авсан тохиолдолд гүнзгий шатны түвшинд хүрэхгүй буюу ямар нэгэн гэрчилгээ авахгүй. Харин 60-аас 59 оноо авсан тохиолдолд ахисан шатны M5 түвшин, 80-аас 100 оноо авсан тохиолдолд ахисан түвшний M6 түвшин гэсэн гэрчилгээ авна. Гадаад оюутнуудад гадаад хэлний мэдлэгээ шалгах маш чухал бун энэ шалгалт энэ сайхан боломжийг өгдөг. Шалгалт Монголын боловсрол болон шинжлэх ухаан салбарт за болон Монгол улсад ерөнхийдөө нааштай нөлөө үзүүлнэ. За, энэ боломжийг Монгол Улсын их сургуульд би маш их баяртай. Энэ шалгалт их чухал. Учраас энэ шалгалтаар миний монгол хэл яаж вэ, ямар вэ, ирээдүйн төлөө энэ шалгалт чухал байна. Олон улсад энэ шалгалт бас байна. Итали хэлний төлөө, англи хэл, олон хэлний төлөө энэ шалгалт байна. Одоо бас монгол хэлний шалгалт байна. Маш чухал юм байна. Олон улсын монгол хэлний шалгалтын түвшин тогтоох сорил буюу TOMPL шалгалтыг бол авах юм. За, энэ шалгалтыг авч эхэлснээр монгол хэлний нийгмийн үнэлэмжийг нэмэгдүүлэх, за гадаадын иргэдээс монгол хэлний мэдлэгийн түвшинг тогтоох бодитоор үнэлэх ийм боломж бол нээгдэх юм аа. Монгол хэлний. Олон улсын шалгалтын тогтолцоо бүрдсэнээр бидний эх хэлний нийгмийн үнэлэмж дээшлэхийн зэрэгцээ олон улсад монгол хэлийг сурч судалж байгаа иргэд бас энэ шалгалтыг өгдөг. Ийм үйл ажиллагаанд шилжсэнээр олон улсад ч гэсэн бас эх хэлний маань байр суурь улам нэмэгдэх юм а гэж бид үзэж байна. Ийнхүү Монгол улс олон улсын жишгээр монгол хэлний хэл зүйн хэм хэмжээнд нийцсэн хэрэглэгчийн хэлний мэдлэг чадварыг бодитой үнэлэх шалгуурыг бий болголоо.